Би бас зүгээр давтаал хэлье. Эсрэг тесрэг асуудал дээр хоёр үнэн гэж байхгүй. Утааг ялсан гэдэг нь одоо үнэн юм уу гэдэг асуултыг л бас би түрүүний асуулгын эхэнд хэлсэн. Үнэхээр энд ярьж байгаа хүмүүсийнхээр тэр эрүүл мэндийн салбарынх нь одоо асуулгын хариун дэрсийг би дахиад унших зүйлэл дээ. Сайжруулсан түлш хэрэгэлснээр нийслэлийн агааргын бохирдол түүхийн нүрс түлхүүрийн хэвтэй харьцуулахад борсон гэдэж тоосон зэр хөрлөгийн хэмжээ азотын давхар эсэл стандартаас хэтөндөр хэвээр байна л гэж. Нөгөө нэг ялсан малсан гэдэг худлаа юм байна. Эрүүл мэндийн сайдын нэг ярианд гарч ирлээ. Агарын бохирдлоос болж тэр уушигтай холбоотой амьсгалын замын өвчлөлийн бараг 40% нь агарын бохирдлоос болж байна гэдэг их хурлаар ярьж лээ. Тэгэхээр тэр ялсан гэдэг шоу байжээ. Худлаа юм байна. Сая одоо энэ мэдээлэл өгж байгаа хүмүүсийн хэлж байгаагаар өнөө жил зөвхөн 23 онд одоо ч дахиад күүтэн сар гарын дутуу байна. Өнөө жил 57 иргэн нас орчод байгаа. Утаанаас болоод түвшнээс болоод угаараан хийнээс болоод 2000 гарын иргэн эмнэлэгт угаарын хордлогоос болж 2000 гарын иргэн эмнэлгийн тусламж авсан гэж байна. Тэгэхээр бидний нөгөө нэг бодит байдлыг бас бүгдээрээ харж л байна. Тэр ялсан энэ тэр гэж шоууддаг, үр дүн нь ингэж шал худлаа байдаг. Олон зүйл одоо энэний цаана ингээд тодорхой болж байна л да. Олон зүйл энэний цаана тодорхой болж байна. Тэгэд за энэ бодлогын алдаанууд энэ дээр их байжээ. Зөвхөн сая нэг их найдын асуудал ярьж байна. Нэг их найдыг өнгөрсөн хугацаанд зарцуу. Энэ чинь зөвхөн энэ таван толгойн түлш хийдэг компанитай холбоотой нэг их найд гарангийн татаасын асуудал ярьж байна. Энийн тэр цахилгаан дулгаанд өгсөн татаасууд, халаагуурын 40 мянган айлт халаагуур гэж тайлан дээр явж ийн лээ. Энэ бүгд аль нь ч энд хамаараагүй. Энэ нэг их найдын чинь цаана агарын бохирдлын холбоотой дахиад асар их мөнгө бий. Зөвхөн энэ мөнгө нийлхэд чинь өөрөө 100 шахан мянга, магадгүй 60-70 мянган айлын ипотекийн хүүг тэр хүүгийн зөрүүг өгөөд байранд оруулчих боломж байжээ. 60-180 мянган яндан байгаа бол баг энэний чинь талын энэ өнгөрсөн хугацаанд шийдчихэл байсан юм ба штт. Иннээс илүү бодлогын шийдэл гаргаж яах гэж л энэ үлдвэрийн тэр чим ус төрийн шоу болж явж үзтээ. Гэтэл үрдүн одоо хаана байгаа нас баралт нэмэгдэж байгаа гэж байна. Угарын хордлогоос болж жил бүхэн нас баралт нэмэгдэж байгаа. Тэгэхээр үнэхээр үрд энэ харагдах үзэгдэх нь арай багассан байж магадгүй. Тэр хурд чанар нь улам ихссэн байгаа юм шүү энэ. Сажилсан төвчтэй чинь. Тэгээ ягаад хүн илүү хүний нас баралт ягаад ихсээд байгаа юм. Тэгэхээр энэ бүгд одоо ингээд нэгтгэхэд дүгнээд хэлвэл энэ нүүрсний утаа маань явсаар явсаар байгаад бодлогогүй утаа байсан юм байна. Явсаар явсаар байгаад одоо энэний цаана асар том юм авилгалын асуудал гарч ирж бас нэг авилгалын утаа болж утааны авилгал гэдэг бас нэг том сэдвтэ монголчууд одоо нийтээрээ зуурлаж бас эхлэх нэ. Тэгэхээр одоо ерөөсөө яг энэний цаана одоо бид нэр энэ төртөө холбоотой төрийн оролцоотой холбоотой олон ажлууд яаж явдгийг жишээл дахиад энд гарч ирэлт. Ер нь хүн төрөлхтөн зах зээлийн эдийн засгийн харилцаанд ороод нэг ийм түвшний асуудлыг төрн гэдэг хэдэн мянган хүн цуглуулчаад техник технологи байхгүй гараар шахуу шуудагаар үүрээд ингэж хийдэг орчин үеийн 21-р зууны ийм үйлдэл бор байдаг ч юм уу ч юм уу бүүмэд хэдэн зуун хүн хэдэн мянган хүн ажилтны гинлээ нэг нүрс авчраад монтглаад шахад хөвлөд гаргаж явах шиг байна. Тэгэхээр энэний цаана одоо үнэхээр одоо зөвхөн нэг асуудал ч гэсэн энэ төрийн бодлогогүй бидний буруу зүгт яваад байгаагийн төр улам том болоод байгаагийн төрийн өмчит компаниудын татаас гэдэг ямар үргүй зүйлд зарцуулагддаг хэдэн их найдын асуудал тэгээ үр дүн нь ямар байдгийг л одоо бодит үлгэр дөрөөлийг бодит үлгэр болоод үр дүн одоо бид ингээд харж байгаа нь харамсалтай байна. За, Улсын хурлын гишүүн Отонгийн цогт гэрлээс Монгол Улсын Ерөнхий сайдад хандан тавьсан асуулгын хариуг чуулганы нэгдсэн уралдаанаар сонслоо. За, ажлын хэсэгт хүрэлээ.